бол энэ тань их хурлд өргөн бариулчихсан энэ хуулийн төслийг бид дараа л болж харсан шүү. Та дараа нь орлогчоороо дамжуулж энд одоо танилцуулсан. Чинь нутгийн өөрийн удирдлагыг ер нь хайчих ба. 1.7 сая хүнтэй энэ иргэдээсээ бүх хүн иргэдийн эрхшиг хүмж байгаа юм асуудлыг яаралтай гормоор оруулах ямар шаардлага байсан. Тэгээ хоёрдугаар бүлэг хуулийн чинь дөрөвдүгээр бүлгийн 14-р зүйл газрын асуудал. Барилгын салбарыг юм дуурахгүй байна уу? Энд дээр та бүхэн эрх ашиг нөндөгдөж байгаа нийгмийн бүлгүүдтэй ер нь ямар хэлцэл хийж яаж явж байна? Энэ арчлын гол зарчим шүү дээ. За хууль бид нар өргөн барьсан. Бид нар одоо энэ ажил зүгээр нэг тохиолдлын Нямбатар өөрийнхөө багтаа ирээд 7 өдрийн дотор хууль бичээд их хурд өргөн барьсан зүйл биш шүү дээ. Энэ сүүлийн 2 жил гарсан манай хууль зүйн бодлогын газар дээр боловсруулагдаад хилцэгдсэн хуулийг би харин цаг хугацааны тэр тохиол нь намайг нийслэлийн засаг дарга болсон үед л бид нар засгийн газрын хурлаар танилцуулж засаг их хурд өргөн барьсан. Өөрөөр хэлбэл энэ агаарын бохирдол утаа төгжрөл дээр цаг алдаж алгуурлах зүйл нэгч байхгүй. Муухай л бол сайн гэдэг энэ зарчим манай сөрөг хүчнийхэнд байж болохгүй. Хэдүүлээ үндэсний эрх ашиг гэдэг хоёр зүйл дээр хэдүүлээ энэ төгжрөл агаарын бохирдол гэдэг энэ хоёр зүйл төр хизээж улс төржиж болохгүй. Харин эсэргээр ширээний ард тойр суужгаад зүйтэй бодлогын төлөө хэдүүлээ одоо бодлого урдуулах ёстой. Би чуулганы хуралдаан дээр хилцэгсгийг танилцуулах ч гэсэн энэ зарчим дээр байсан. Одоо ч би энэ зарчим дээр байгаа. Энэ хууль батлагдсны маргаашаас энд сууж байгаа энэ удирдлагын багийн бүх бүрэлдэхүүн энэ хуулийн хэрэгжилтийг хангахын төлөө бүгд ажиллана. Хагас бүтэн сайн одоо тэр ажил амралтын цаг наргүй ажиллахыг би шаардна. А эсвэргээрээ би энэ хууль хэрэгжилттэй холбоотой журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал танилцуулна. Жил 50,000 автомашин нэмж орж ирээд хахад бид нар хэдэн мянган зам гүүр бариад энэ төвчрлийг шийдэж чадахгүй шүү дээ. Зам өргөсгөлөө өргөсөн замын хажууд л бүгд нэгдүгээр игнэнд очиж зогсоод нийслэлийн төсвийн хөрөнгөөр хэдэн тэрбум төгрөгөөр тавьсан замыг хитгэн хүн өнгөдүүлчих. Одоо энэ байрнуудын гадна талд 3 жил тавьдсан хоцлогтой машинууд хүртэл байна гэдэг ийм судалгаанууд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ төвчрэл одоо агаарын бохирдлыг бууруулах гэдэг дээр жоохон хэдүүлээ бас бодлогоо эргэж харъя шүү. Тэн дээр бид нар олон аж ахуй нэгжүүд эрх ашиг хөндөгч байгаа үнэн наран баяр төлөөлөгч. 1100 га газар буюу их тоорог дотор одоо дахиад 1500 өндөр тааврууд босгох юм уу яах юм гэдгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засгийн газрын хуралдаанд танилцуулах журмаа шийднэ. Өөрөөр хэлбэл би бүгдийг зогсоохгүй. Мэдээж хэрэг зарим нь суура хийдсэн за тэр хавьдаа одоо зогсоолоо би болгоцсон хүний газар нэмээд худалдаж авцсан ийм барилгуудыг бол бид нар тэр журмынхаа хүрээнд хурал одоо цаашаа явуулах л болох. Энэ бол хүний бизнес эдийн засаг. А харин нэгдүгээр эмнэлгийн хашаан дотор дахиад 20 давхар барилга барихыг бол би л агаа хувьдаа зөвшөөрөхгүй. Энийг ялгаж салгаж хэдүүлээ шийдэл гаргая гэж. Сая тэр төвжрөл болсон та бүхэн тэг зөксөлт болсныг харсан баг. Энэ ерөөсөө хүүтрээд Т3 Т4 рүү нэмэлтээр оргил ачааллын үед 28 удаа боон таталт хийгдэл таг зогсолж байна. Тэгэхээр өнөөдөр манай Улаанбаатар хотын автоцамын сүлжээнд байгаа автомашины дээд таац тулцсан байна. Энийг зогсоох уугүй юу гэдгийг хамтдаа иргэдийн хурлаараа шийднэ. Би энэ бүх эрхүүдийг иргэдийн хуралд олж авчирчгаад иргэдийн хурал хамтдаа энэ төгжрэл агаарын бохирдлын эсрэг ямар шийдвэрүүд гаргах вэ гэдгээр бидний хамтдаа шийдэх асуудлаа. Тэгэхээр бид нар зам тавихын тулд заавал айлын хашаа буулгаж ийж траст орвол айлын хашаа буулгана шүү дээ. Үерийн одоо аман дээр барьтсан шатхан түгээх станцыг буулгана шүү дээ. Энэ чинь нийтийн эрх ашиг багхгүй. Нийтийн эрх ашигын төлөө шийдвэр гаргах энэ хууль тогтоомжоор олгогдсон эрх хэмжээний хүрээнд л явж байна.